танхим байгууллаа. Дотоодын цэргийн штабаас цэрэг эх оронч танхимыг шинжлэх ухааны технологийн их сургуулийн механик инженерийн сургуульд шинээр нээгээд байна. Уг танхим нь хүүхэд залуучуудад эх оронч үзлийг төлөвшүүлэх, түүх соёлоороо бахархах, тусгаар тогтнолоо ойлгуулж, иргэн цэргийн харилцааг бэхжүүлэх, үндэсний соёлыг таниулах зорилготой билээ. Монгол улсын ерөнхийлөгчөөс хүүхэд залуучуудад эх оронч үзэл санааг төлөвшүүлэх хөтөлбөрийг батлан төрийн цэргийн байгууллагуудад хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд хүүхэд залуучуудыг эх оронч үзэлд тасгах, сургах, за эх орноороо бахархах, үндэсний батлан хамгаалах бодлого системийг зөв оновчтой байдлаар тайлбарлан хүргэх, эх оронч сэтгэлгээ төрүүлэх, за мөн үндэсний өв соёл, ёс заншил, уламжлал зэргийг хүүхэд залуучууд түгээн дэлгэрүүлэх зорилготой энэхүү хөтөлбөр бол хэрэгжээд явж байгаа. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд дотоодын цэргийн байгууллагаас 2024-2025 онуудад ерөнхий боловсролын сургуулийн 8-аас 12 дугаар ангийн сурагч нарт эх оронч үзэл санааг төлөвшүүлэх зорилгоор сургуулиудтай хамтран зэв зэт клубыг байгуулах, энэхүү клубүүдийн үйл ажиллагаагаараа дамжуулж цэргийн насны залуучууд болон ирээдүйн хойчийн залуучууд цэрэг эх оронч үзэл санааг төлөвшүүлэх, цэргийн тангараг, өргөсөн тангарагтай үнж байх, эх оронч үзэл санаа юу вэ гэдэг талаар олон талд сургалт, семинар, ярилцлага зэргийг бол тогтмол зохион байгуулан явуулж байна. За мөн 2025 онд Монгол улсын ерөнхийлөгчөөс ахлах офицерын жил болгон зарласантай холбогдуулан олон ажил арга хэмжээ зохион байгуулсан. Үүний нэг ажил бол шинжлэх ухааны технологийн сургуулийн механик инженерийн сургуульд цагдаа дотоодын цэргийн байгууллагын нэрэмжит цэрэг эх оронч хүмүүсийн танхимыг ингэж завсруулж байгуулсан. Энэхүү танхимын байгуулснаар тус сургуулийн оюутан залуучуудад эх оронч үзэл санааг төлөвшүүлэх, тусгаар тогтнол, бүрэн эрхэт байдал, за цэргийн албаны онцлог зэрэг нийтлэг ийм шин чанаруудыг танин мэдүүлэх зорилготой ингэж хамтран зохион байгуулсан. Энэхүү танхимын нээлтийн арга хэмжээг 10 дугаар сард багтаан нээж ашиглалтанд оруулсан байгаа. Монгол улсын үндсэн хууль заасан дагуу цэргийн жинхэнэ албыг биеэр хаахаар ирсэн цэргийн насны залуучуудад энэ цэргийн эрдэм боловсрол заахаас гадна энэ цэрэг оронч хүмүүжлийн талаар бол нэлээдгүй сургалтын хөтөлбөр төлөвлөгөөндөө сургалтын програм сэдвүүдийг зааж өгж ингэж бас оруулж байгаа. Үүний нэг жишээ нь бол Монгол өв соёл, за цэргийн байгууллагын түүх, уламжлал, Чингис хааны үеэс ахуулаад ардын үсгэлийн гэх зэрэг энэ түүхэн уламжлалт сэдвүүдээр хичээлүүдийг нэлээдгүй бас түлхүү оруулснаар энэ цэргийн насны залуучуудын цэрэг эх оронч хүмүүжил, эх орноо хайрлах сэтгэл бахархах зүйл нь нэмэгдэж байгаа гэдгийг бас тодгож хэлмээр байна. За энэ ажлын хүрээнд мөн тэтгэвэр чөлөөндөө гарсан ахмад ажилтнуудаараа ахмад дунд залуу үеийн залхамж холбоо хөгжүүлэх хүрээнд уулзалт, ярилцлага, за мөн ийм дурсамжид нэвтрүүлэг зэргийг хийж олон нийтийн хүртээл болгон бас ажиллаж байна. Цэрэг эх оронч танхимаар дамжуулан хүүхэд залуучуудад эх орноо хайрлан хамгаалах, хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулах үүргийг ойлгуулж, эх орон тусгаар тогтнол, эх хэл, үндэсний түүх соёлоороо бахархах, дээдлэн хүндэтгэх, газар нутаг байгаль орчноо хайрлах, итгэл үнэмшлийг төрүүлэх, тусгаар тогтнолынхоо баталгааг нэмэгдүүлэх үсэд иргэн бүрийн оролцоо чухал гэдгийг таниулж, иргэн цэргийн харилцааг бэхжүүлэн, шинэ үеийн залгамж халааг төлөвшүүлнэ гэдэгт итгэл төгс байна.